Ийм хүчтэй алгадал хятад баг өнгөрсөн 30 жилийн хугацаанд амсаагүй байхаа. Тэгээд энэ валютаас шууд харагдаж байна. Өнгөрсөн хэдэн хоногийн хугацаанд энэ хятадуудын юан маань те 7.3-аас 7.4 одоо 7.5 руу унж байгаа. Ерөнхийдөө дэлхийн хөрөнгө оруулагч хөрөнгөний зах зээл харж байгаа юм байна. Oh my god. Тана байсан юм уу? За энэ номыг ганцхан идрат гих мэдсэн хүмүүс уншдаггүй юм байна. Энэ номыг хэн уншсан байна гэвэл хятадууд уншсан байна. За энэ номыг уншсан юм бол Дональд Трампын тактик, стратеги, төлөвлөгөө, хэрэглэдэг арга бүх юм дотор бичигдсэн байгаа болохоор манай хүний тактик угаасаа ойлгож байгаа юм чинь тий хариу барих боломжтой гэсэн. За ши дарга энэ номыг уншсан баг шүү байна. Хятадууд энэ бүгдээрээ гэрийн даалгавраа энэ номыг уншсан байна. Яагаад гэх юм бол эднэр өчтөр хүртэл хятадууд төгс хариу барьж ирсэн. За зүгээр базаа хэлэхэд Дональд Трамп юу хийсэн бэ гэх юм бол хятадуудаар 34% татвар оногдуулсан. Хятадууд хариу бариад 34% татвар тавьсан. Дональд Трамп дахиад хариу бариад татварын дахиад 50%-аар нэмснийхэн дараа хятадууд юу хийсэн бэ гэх юм бол хятадууд өөрөө татвараа 84% болгосон. За энэс болоод юу болж исэн бэ гэх юм бол хөрөнгөний зах зээл нь авс унсан. Сонирхолтой юм юу юм бэ гэх юм бол хятад улсын Америкт суунга тэр элчин сайтын вебсайт дээр Twitter page дээр юу тавьсан байсан бэ гэвэл энэ том зураг тийм China will raise tariffs for all US imported goods from 34% to 84% on April 10th. Өнөөдрөөс ахуулаад хятадууд хариу барьж байгаа татвараа 34%-аас 84% болгож байгаа. 50,000 гаруй ном зарсан. Борлуулалтын хэмжээгээр 2.5 тэрбум. Хувьцааны арилжаа хэдэн тэрбум. Бондын арилжаа хэдэн зуун тэрбумын арилжааны ялт ирсэн. За энэ чадвартай би төрсөн үү? Төрөөгүй. Энэ борлуулалт контент гэдэг юмыг би сураад авсан. Магадгүй чи өөрөө нэг бизнестэй, нэг өөрийнхөө бүтээгдэхүүнтэй нэг үйлчлэгээтэй. Юу дутж байгаа юм бэ гэх юм бол би таачи чанд борлуулалт дутж байгаа. За чи яг миний энэ чадварыг эзэмшиж авмаар байгаа юм бол одоо сонсоно. Менторшип хөтөлбөрийг би гаргасан. Нэр нь юу юм бэ гэх юм бол борлуулалтын нууц. 500 гаруй хуудас контент, 100 гаруй видео хичээл. Тэгээ онцгой юм юу юм бэ гэх юм бол 1000-аас илүү дасгалтай. За энэ менторшип хөтөлбөрөөр дамжуулаад би чиний бизнесийн санаагаас авахуулаад анхны харилцагч контентээрээ дамжуулах хүртэл бүх юм орцсон байна. Дэлгэрүү мэдээлэл доор. За амжилт нь хүрэхэд бэлэн байна уу? Дасгал хийх бэлэн байна уу? Борлуулалт хиймээр байна уу? Гэх юм бол доор. Линкэн дээрээ дараарай. За одоо контентээр өөрчлөлөө. За энэс болж юу болсон бэ гэх юм бол Америкийн засгийн газрын бондын хүү өссөн, бондын үнэлгээ унсан, хажуугаар нь бас юу болсон бэ гэх юм бол хөрөнгөний зах зээл навс унсан. Хүмүүс юу ярьж ирсэн бэ гэх юм бол Дональд Трамп худлаа. Дональд Трамп чадахгүй. Дональд Трамп бүх юмаа ил тавьсан. За Дональд Трамп ерөөхдөө зүгээр даам тоглож байгаа юм бол хятадууд шатар тоглож байгаа юм аа. GG. Тэ Америкчууд Дональд Трамп хятадууд барахгүй. За надад бас аяга олон DM нуу мессежүүд ирсэн. Эдрээ энэ Tesla-гийн хувьцаа яаж байгаа юм бэ? Энэ хувьцаанууд ерөөхдөө яаж байгаа юм бэ? Ингээ унаад байна штэ. Хувьцаа худлаа, эдрээ чи худлаа, танаа Дональд Трамп, Elon Musk бүгдээ худлаа. За. Зарим хүмүүс ямар үйлдэл хийж исэн бэ гэх юм бол энэ ном худлаа юм байна те. Энийг баг хаях цаг нь болцсон гих мэд шин. Тэгсэн чинь өчтөрөөрөө гинт 9 цаг 30 минутад ямар твит гарч исэн бэ гэх юм бол энэ твит. This is a great time to buy Donald J. Trump. Одоо хувьцаа авах цаг мөн шүү. Би нэг өчтөрөөр харж ирсэн. Солиот юм хаашаа. Prank тоглоод байгаа юм уу? Намайг шоолоод байгаа юм уу? Хувьцааны багцын навс унаад ах чинь харилцагч бүгдээрээ гомдталтай хөрөнгөний зах зээл навс унж ин гих мэд шин. А би нэг зүгээр prank авах гэж бодсон. За тэгээ энэний дараа 2хан цагийн дотор Дональд Трамп дахиад нэг твит гаргасан. Ямар твит юм бэ гэх юм бол дэлхийн ертөнцийг тэр чигтээ эргүүлсэн. Энэ ном дотор дуртаагүй бичээгүй нууц бүлэг байсан байх шиг байна. За ёо. За. Тэгээд Дональд Трамп ерөнхийлөгчийн албан тушаалаас буусныхаа дараа энэ нууц бүлгүүдээ бичээсэй гэсэн одоо миний нэг хүсэл байгаа. За твитийг хэдүүлэн харцгаая. За. Хятадууд бидний арга хэмжээ дэлхийн худалдааны систем хөндлөхгүй байгаа учраас би хятадууд дээр 125% татвар тавина. За дахиад нэмсэн байна тий. За тэгсэн чинь за ганцхан хятадууд дээр нэмээгүй. Бусад 75 одоо нэлээд олон орн 75 орн биднлөө яриад холбоо тогтоогоод худалдааны тэнцлээ шудраг байлгая. Худалдааны нөхцөл гэрээнүүдээ шудраг болгоё. Тэ?
ерөөхдөө 0 татвартай 8 хийцгээе. Янз бүрийн хаалт, шавар тэ Америк бараан дээр хязгаар устгая гэсэн энэ холбоо барьсан улсууд Америкт Дональд Трамп нүүр өгсөн болохоор 90 хоногийн тэ пауз авъя, завсарлага авъя. Энэ 90 хоногийн хугацаанд Хятадасаа бусад орнуудын тэ гайл онцгой татвар 10% болж буураад Хятадууд ганцаараа 125. За. Тэгээ Дональд Трамп ерөнхийдөө зөв сигнал өгсөн байна, хинч тоогоогүй. За энэ твит тавьсныхан дараа Европ, ерөнхийдөө бусад Аз орнууд, Япон, Солонгос бүгдээрээ ерөнхийдөө oh my god гэд ингээ тайвшраад. За энэс болж юу болсон бэ гэх юм бол бүх хувьцаанууд пуужинсан. Манай автоматын багц дотор байгаа Tesla компани хувьцаа та хэд өнгөрсөн 2-7 хоногийн хугацаанд автоматар руу мөнгө хийгээд сэнгэлсэн юм бол өчтөр орой бидний эзэмшиж байгаа Tesla-гийн хувьцаа 25%-аар өссөн ганцхан өдрийн дотор. Хөрөнгөний зах зээл тэр ч ногоо. Та нэг харж байгаа юм бол S&P 500, Dow Jones, Nasdaq гуруула ерөөхдөө тэнгэр рүү пуужинсан. Тэгээд дараа нь өглөө болсныхан дараа сангийн сайд нь Scott Bessent тэ ярилцсан өгсөн. Сонсцгоо. This was driven by the president's strategy. He and I had a long talk on Sunday, and this was his strategy all along. За, манай ерөнхийлөгч энийг санаачилсан. Энэ бол Дональд Трампын төлгөө анханасаа байсан юм аа. Тэгээ бүтэн өдөртөө ярьсан. За тэгээ ерөнхийлөгч надаа төлгөө стратеги тайлбарлаж өгсөн. And that you might even say that he goaded China into a bad position. They responded. They have shown themselves to the world to be the bad actors. За тэгээ юу хэлж байна гэх юм бол манай ерөнхийлөгч те ер нь бол хятадуудыг ингээд те хатгасаар агаад шимгсээр агаад хятадуудыг өөрийнх нь хүслээр өөрийнх нь тушаалаар нь маш хүнд байдалд оруулсан хятадууд. Бусад орнуудыг хартаа тэдний татвар ингээд навс буурсан. Дэлхийн худалдаа ингээ гоё явж болно. Хоорноо татвар авч зүгээр чөлөөт худалдаа хий. Бид нэр татвар авахгүй, та нар ч татвар авахгүй. Үгүй хятадууд тиймэргүй. Хятадууд юу хийж байгаа гэх юм бол татвараа нэмээл байгаа. Тэд нэр тас гүрийж байна. Хятадууд ерөөхдөө муу санаатай хүмүүс гэдэг нь манай ерөнхийлөгч Трампын супер одоо стратегиэс болж хятадуудын нүүр царай нь ил боллоо тэгээд гинэж штэ. And we are willing to cooperate with our allies and with our trading partners. Бүр ингээд инех тэ хилээ айгу хатсаж байгаа хаа. Энэ өөрөө амар барьж ин. Тэгтээ ингээ ад жаргал нь ингээ зүгээр нүүрэн дээрээ тэрч бичсэн байгаа. Who did not retaliate. It wasn't a hard message. Don't retaliate. Things will turn out well. За тэгээ бид нар хэлсэн шүү дээ. Манай ерөнхийлөгч хэлсэн шүү дээ. Битүү хариу бариа. Ярилцъя. Хэлцэл хийя. Гэхдээ та нар тэгтээ ингээ бидний мессеж хүлээж аваагүй юм байна. This was За тэгээ энүүгээр дамжуулаад энэ Дональд Трампын төлгөө байсан юм уу үгүй мүү би яг сайн мэдэхгүй байна. Гэхдээ Дональд Трамп ерөөхдөө 7 мас улаан хүнтэй шидсэн үү? Шидсэн. За тэгээ юу болсон бэ гэх юм бол хятадын юан бүр тий одоо ийм хүчтэй алгад хятадууд баг өнгөрсөн 30 жилийн хугацаанд амсааг байхаа тэгэхээр энэ валютаас шууд харагдаж байна. Өнгөрсөн 7 хоногийн хугацаанд энэ хятадуудын юан маань тий 7.3-аас 7.4 одоо 7.5 руу унж байгаа. Ерөнхийдөө дэлхийн хөрөнгө оруулагч хөрөнгөний зах зээл харж байгаа юм байна. Oh my god тий хятадууд шатар тоглоог байсан байна. Хятадууд өөрөө даам тоглодог байсан байна. Дональд Трамп өөрөө шатар тоглож ирсэн. Яг үнэндээ хэлэхэд одоо ганцхан хятад улс дээрээ энэ 125-ын татвар байгаа. Бусад орнуудын татвар 10%. Одоо хүмүүс юу гэж бодож байгаа юм бэ гэх юм бол энэ шийдвэхгүй юм бол би үйлдвэрлэлээ Хятадаас Вьетнам руу нүүлгэе, Таиланд руу нүүлгэе, Малайз, Индонез руу нүүлгэе, Шри-Ланк руу нүүлгэе, Энэтхэг руу нүүлгэе. За юу болсон бэ гэх юм бол энэ дэлхийн худалдаа 8-гийн тайзан дээрээ гинт хятадуудын тайз маань тэ хав арах болсон. Тэгээ бусад тий Америкчуудтай найрсаг хандлага үзүүлсэн орнуудын тайз маань гэрэл гээт болсон. 18 оноос хойш Facebook page, 20 оноос эхлүүлээд Instagram, 22 оноос эхлээд YouTube page хөгжүүлсэн. За энэ гурван пэйжийг ингээд дагагчийн тоо нэмчих юм бол одоо бараг
500 600 мянган дагагчтай. Санхүүгийн зах зээл дээр одоо номер 1 контент бүтээгч болсон. Энүүгээр дамжуулаад ямар гавьяа бий болж байгаа юм бэ гэх юм бол ном зарагдаж байгаа, сургалт зарагдаж байгаа, автоматын харилцагч маш сайнаар өсөж байгаа. За тэгээ та ч гэсэн өөрөө жижиг бизнестэй, дунд зэргийн бизнестэй тэгээ борлуулалтаа дэмжмээр байгаа юм бол миний бүх бичих борлуулалтын чадвар шингэсэн Power намайг сонирхоор. Hydroxy.com дээр захиалж болно. Дэлгэрэнгүй мэдээл бас тэндээс. За тэгээд хятад одоо булан шахагдсан. Тэгээд мэдээж Twitter, social media-гаар даяар одоо гоё мемүүд явж байгаа. Тэгээд би харанч биш эднэрийг таартай чөлөөтэй хуваалцсан. Хамгийн гоё таалагдсан энэ. Slap Jesus, he's got that nickname for a reason. Slap Jesus doesn't matter. Алгадлын бурхан тий одоо Donald Trump. Тэгээд тоглоом хийдгүү шүү. Тултал нь алгадаг юм аа. Get him out of here. Get him out of here. Энийг гарга нэ хөөгөө гарга за. Анхаалтаа. No coach. Өнөөдрийн контентын хураангуй яг энэ тий 15 секундын дотор тий төгс тайлбарлал нь бол энэ. За өөр юу юм бэ гэх юм бол энэ Time Magazine-ийн cover. Энэ бол бодит биш л те. Тэ? Go back to China. Тэ? Хятад руугаа буц. Өөр нэг юу юм бэ гэх юм бол нөгөө тэ Black Lives Matter-ийн нөгөө Derek Chauvin цагта тэ хүзүүн дээрээ суудсан. За тэгээ ингээд чат түүх ингээд бас мим явж байна заяа. Тэгээд нөгөө хятад хариу барьсан штэ. Хятад хариу барихдаа I know chicken motherfucker гэл тэ би бол хулцгар биш шүү хээ гэсэн чи Donald Trump 125 руу нэмэгдсэн шүү хээ гэсэн чи what the fuck you asshole. Тэгээд нөгөө хятад аялгын бүр ингээд оруулсан байгаа funny. За нөгөөх нь нөгөө Ben Affleck-ийн тийм гэрийн гадаа ингээ стресс ши даргын царай нь яг юм байгаа яг одоохон. За тэгээ хэдхэн хоногийн дотор хөрөнгөний зах зээлийг навс унгаацсан. 100 худалдааны тэнцэлтэй байхын тулд хятадуудыг булан шахахын тулд за тэгээд цөөхөн хэдхэн хоногийн дараа хөрөнгөний зах зээлийг эргүүлээд аварсан. За тэгээд бас юм тэ Donald Trump хөрөнгөний зах зээлийн бурхан багш те энэ баланстай байх хэвээр хард цагаан уналт өсөлт ерөөхдөө yin yang тэгээ энэ одоо нөгөө хятад те шашингийн символыг ашиглаад хүмүүс одоо хятадуудыг троллтж байна. За тэгээд энэ Бээжин хотод одоо юу болж байгаа юм бөөмэд юу гэсэн хацраа илж байгаа хаа яагаад гэх юм бол нэлээд улаарсан байгаа. За тэгээд ши дарга одоо юу гэж бодож байгаа юм бэ гэх юм бол энийг бодож байгаа хаа. Donald is an asshole. He planned all of this. Тэ өөр юу хэлэх вүтэй. Тэ. Donald Trump юу хийж чадсан бэ гэх юм бол хүчтэй сигнал өгсөн. Европт юу гэж хэлсэн бэ гэх юм бол тоглоом биш шүү. За та нар хятад шиг ингээд ямар байгаа юм бол би бусад орнуудын тарифыг шууд буулгаад та хэдийн улс эдийн засаг компаниудыг тэ сул болгоё шүү. Тэ Европ та нар бас хятадуудын зам сонгомоор байгаа юм бол та нар дээр бас 100% татвар оногдуулсан миний хувьд бол амархан хийчнэ. Тэгэх юм бол шүү дээ Европ тойрсон эдийн засаг орнуудын тариф би бага тавиад үйлдвэрүүд нь тийшээ нүгөөд тэгээ тэд нар манай зах зээл рүү юмаа зар. Бүгдээрээ айтаахан байгаарэ. Бид нэр татваргүй 8 хийя. Тэгээ ерөөхдөө дэлхий тэ сэрсэн байгаах Европчууд одоо хилцэн ширээн дээр очино. Тэгээ удахгүй угаасаа тэ дэлхийн хамгийн том зах зээл дэлхийн худалдаа авалтын 38% ер нь бол нийт тэр Америкчууд хийдэг. Энэ бол хамгийн том экспортын зах зээл хятадууд энийг алдах гэж хүсэхгүй. За тэгээд энэ хацран жоохон яасныхан дараа хятадууд угаасаа тэ нүрийн нөгөөд Donald Trump одоо жоохон найраад тэ гарц гаргалгын өгчөөд энэ бүтэх магадлал маш өндөртэй. За тэгээд энэ номыг уншаагүй хүмүүс уншаарай. Тэгээд хэдүүлээ одоо хамтдаа алга ташаа. Out of the deal baby.